Ah!
захир амар минь дөө би болгоё тийм үү за тийм ээ зүйтэй бидэн байна барилах ч юм тийм үү тижээгч би болгоё болгоё. Сахир амтэн тижээгч тийм ээ зүйтэй. Амар минь дөө. Барилах чинь болгоё. Барилах чинь. Тийм үү? Барилах чинь, барилах чинь, барилах чинь, барилах чинь. Байн барилах чинь барилах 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 чинь барилах барилах чинь амтэн төжөөч Бидэн байн. Амар минь дүү. Барилах чинь. Захир. Тийм ээ. За за. Тийм үү. Барилах чинь. Тийм ээ. Барилах чинь. Тийм үү. Барилах чинь гэж яаж. Амар минь дөө. За за. Барилах чинь, барилах чинь. Захир амт барилах чижээгч бидэн байна зүйтэй барилах чин барилах чин барилах чин барилах чин захир тийм ээ барилах чин барилах чин Тийм үү? Амар минь дөө. Амар минь дөө. Бидэн байна. Барилах чинь. Амар минь дөө. Захир. Барилах чинь. Амар минь дөө. Барилах чинь. Бидэн байна. Би болгоё. Зүйтэй. Тийм ээ. Бидэн байна. Зүйтэй. Тийм үү? Барилах чинь. Захир. Барилах чинь. Шаар сонс. Тийм үү?
Berlin Kerry. Урхачин. Байн. Барилгачин. Тийм үү? Барилгачин. Барилгачин бэлэн байна.
Сахар. Барилгчин. Амар мендүү. Барилгчин. Сахар тийм ээ. Тийм үү. Барилгчин. Шаасуус. Тийм үү. Шаасуус. Итлээ гүцтгий. Тийм үү. Тийм байна. Барилгчин. Амар мендүү. Барилгчин. Alternd. Schau sie. Ich gehe gut drin. Dagegen. Урагшаад, авшаад. Ийм үү. Гүцтгий. Тийм. Мэдлээ гүцтгий. Тийм. Бэлэн гүцтгий. Мэдлээ гүцтгий.
чин барилга чин барилга чин захир барилга чин Гүцтгий. Шаасаа гүцтгий. Дим гүцтгий. Шаасаа гүцтгий. Шаасаа гүцтгий. Бэлэн прайдын дах. Дим шаасаа гүцтгий. Гүцтгий. Hold on.